бота тайлан байнгын хороод дээгүүр сонсоод ерөөсөө асуултаа асуугаад хариултаа авцсан. Тийм учраас асуулт асуухгүйгээр үг хэлий. За, сэн газрын үйл ажиллагааны хөтөлбөр одоо цаг хугацааны хувьд дундаа орж байгаа боловч одоо гүйцэтгэл 19.5% та байна гэдэг бол одоо хэрэгжилт бас тааруу байгаа юм болоо, цаашдаа нэлээ бас анхаарч ажиллах шаардлагатай юм болоо гэсэн нэг ийм дүгнэлт бас харагдаж байна. Уг нь бол одоо 50% хэрэгжилтэл явж байх хэвээр. Гэхдээ дотоод гадаад олон зүйлүүдээс хамаарсан гэдгийг бол ойлгож байна. Тухайлах юм бол одоо энэ бомбын бүтээн байгуулалт, төмөр замх, холбох ажил гүйцэд дуусаагүй байж байна. 5-7 дулааны цэцгэлгээ станцын ажил одоо эхлээгүй. Нүүрс баяжуулах хөлтөр, зис босруулах хөлтөр эхлээгүй байж байна. Хөхмөр төсөл хөрөнгө санхүүгүй ингээд зогссон байж байна. Төмөр замууд дутуу, барилгууд одоо дутуу, олон одоо барилгууд санхүүжилт хүлээгдээд дутагдаад ингээд байж байна. Тойрхоор ажиллаж байхад бас хүмүүс олон саналууд хэлж байна. Тэгээ багцлаад хэлэх юм бол өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүний үн, түүнийг дагаад төрийн албан хаагчдын цалингийн асуудал их яригдж байна. Тэр ТУ, ТЗ-ийн ажилчдын сум орон нутагт бол одоо ерөөсөө ажиллах хүн олдохоо байлаа төрийн албанд. Тэр төрийн албаны шалгалтаа бас нэг эргэж хараад одоо нэг судалгаа аваад хичнээн сумд, хичнээн ТЗ-ийн одоо албан хаагч, ТУ-гийн албан хаагч дутагдaltaй байна уу? Энэ дээр нь анхаарахгүй бол бас төрийн албаны шалгалтын босго оноо өндөр байгаа учраас, тэгээ цалин бага байгаа учраас хөдөө орон нутагт орон сууц төрийн албан хаагч ажиллах нөхцөл муу байгаа учраас одоо ингээд болсон учир муу байна. Тэгснээр одоо иргэдэд үйлчлэх төрийн үйлчилгээ маань одоо 100% хүрч чадахгүй байна. Экспортыг нэмэгдүүлэхдээ одоо та бүхэн онцгой анхаарч ажиллахгүй бол одоо өнөөдөртөө бол бидний хамгийн түрүүнд одоо хөрөнгө төсөө олж ирэх энэ салбар, энэ үйл ажиллагаа бол экспортын ажил байгаамаа. Цөлжилттэй холбоотой, усчлуулгатай холбоотой асуудлууд байна. Нэг төрөө мод санаачлалын хүрээнд одоо ямар төсөл хөтөлбөрүүд хэрэгжих вэ, бодиттой ямар зээл тусламж байх вэ гэдгийг одоо иргэд их сонирхож асууж байна. За, орон нутгийн одоо эмнэлгүүдийн санхүүжилт хүндрэлтэй байна. Ялангуяа энэ хүн ам сүүл үед олноор суурьшж байгаа томоохон цогцсон хам бүгд гурван төс зэрэг сумдын одоо эмнэлгийн хангамж үйлчилгээ бол одоо бас хүн амынхаа тооноос шалтгаалаад ингээ бас хомигдох, үрлцэхгүй болох ийм зүйлүүд байна. Цэцэрлэг сургуулийн хүүхдүүдийн одоо хоолны мөнгө одоо их бага байна. Үнийн өсөлтөнд дийлэхгүй байна. Хангалттай илчилгээ авч чадахгүй байна. Багш, сургууль хүмүүжүүлэгчдийн техник хэрэгсэл, компьютерийн хүрэлцээ хангамж, интернетийн чанар хүртээмж хурд муу байна гэдэг асуудал ярьж байна. Тэтгэврийн хэмжээг нэмсэн боловч одоо дотор нь бас ялгаатай, заагтай нэмэх шаардлагатай байсан гэдэг дээр бас олон хүн гомдолтой байна. Энэ уул уурхайгаас үүссэн одоо энэ шорон замын тээврийг зогсоож өгөөч гэдэг асуудал, байгаль орчин сүйтгэж байгаа асуудлуудыг одоо иргэд маань ярьж байна. Энэ уул уурхай тээврийн нөлөөгөөр эвдэрсэн газар нутгийг нөхөн сэргээх ажлыг одоо хийгээч гэдэг асуудал. Аймгийн төв агаарын бохирдол, утаагүй түлшний үйлдвэр, утааг бууруулах, хог хаягдлын үйлдвэр байгуулах асуудлуудыг ярьж байна. Хөдөө орон нутгийн малын гаралтай түүхэл босруулах үйлдвэр, жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих үүн зээл олгох одоо асуудлуудыг ярьж байна. Хууль эрх зүйн орчныг одоо ярьж байна. Иргэдэд хатуу, тэгээд өндөр албан тушаалтнуудад ээлтэй ийм хууль байна. Энийг өөрчлөөч гэдэг асуудлуудыг ярьж байна. Гадаадын зээл тусламжийг зөв зүйл рүү зарцуулаач. Шаардлагагүй одоо энэ зүйлүүд рүү зарцуулж байна. Өрийн тааз маань хэтрээд явлаа гэдэг ийм асуудлуудыг ярьж байна. Шүлхий өвчний асуудлыг одоо олон суманд ярьж байна. Мөн одоо эдийн засгийн хөгжлийн яамны гол нэг одоо ажил бол бүсчилсэн хөгжлийн үйлчлэл баримтлалын асуудал. За, энэ дээр одоо тодорхой